Тэр нөгөө тусгаар тогтнол гэдэг шүлэг байхгүй юу? Дэндүйн бүрүүд орж байна. За, дүүнээр төрийн дулаа нэг жоохон давтчих. Би бичлэг хийх гэсэн. За. Өнөөдөр шинээр сурж байгаа юм тийм ээ. За, баярлаа. За, наашаа камерын одоо анхаарлаа түр хандуулчих. Мэдүүлж эдгээр ангилээ. 6. Одоо 6 зурх уу? За, морин уурынхаа сургалтанд ер нь хэд хоног дээр явж байна? Хэдэн удаа ирээд сууж байна? 7. Толсоо. Толог байгаа. За, яах вэ? За, өнөөдөр төрийн дуудлал ингээ морин уурын дээр тоглолт сурна гэсэн чинь чи чам ямар зүйл бодогдож байна? Баяртай байна уу? Юу бодогдож байна? Сурхыг хичээнэ. За, амжилт хүсье. За, ийшээг. За, манай дүү эдгээр ангөө. За. А, эдгээр ангид орно. За, өнөөдөр морин уурын хичээл дээр төрийн дуудлал сурж штэ. Анх удаагаа ингээ нотыг бичиж аваад бичиж авцгаа. Харилаа дэвтрийг зүгээр дэвтрийг энэ нэг нааш нэг авцгаа. А, ингээ энэ дэвтэр дээрээ бичиж авцгаа. Харилаа нэгэд. Тэгээ дэвтэр нэгэд. А, тэр биш. За, байж гараа. Яг барьж гараа. Ахан татчихаахгүй юу камераар. За, манай энэ сурагч хэм бэл юм дүгнэр. За, хүслэн маань бүр ингээ нотныхаа дэвтэр дээр төрийн дуудлагын нотыг бичиж аваад тэгээ бас богч ажилангаа хэвээ морин ураа супер сурч байна. За, хэд хөдөлгөөс сурч байгаа? Одоо хэд хөдөлгөөр дээр явж байна? За, бас толог байгаа юм. Дэвтэр дээр өдрөө хараад нэг хэлэх боломж байна уу? Хэзээ эхэлснээсээ хараад багцаалтад. Чи хэзээ эхэллээ? 7 сарын 22-ноос өнөөдөр 8 сарын 15 6 бараг сар болох гэж байгаа юм шүү дээ. За, төгөл юу Монгол улсын төрийн дуудлал бол чиний одоо хэд сурж байгаа аяв вэ? Энэ удаагийн нэг сарын хугацаанд ингээд сурахд 4 гая. За, баярлалаа. Ямар мундаг. Нэг сарын хугацаанд 4 гая сураад явж байгаа юм шүү дээ. За, хэн чин саяхан эхэлсэн баха тэр. За, тэгээ миний хажууд бас энэ бичлэгэнд орохгүй гэсэн хоёр сурагч маань байгаа. Тэгээ одоо ингээд манай бүтээлч монголчуудын нэгдэл Creative Gallery дээрх Хуур Магна сургалтанд ингээд энэ ээлжинд 4 сурагч ингээд нэг сарын сургалтынхаа талаас өнгөрөөд явж байгаа юм байна. За, баярлалаа дүнрэ. Амжилт хүсье.